За сайн бацгаана уу? Энэ удаагийн бичлэгээр бид Gmail дээр labeling талаар уулзъя. За тэгэхээр label гэж юу вэ гэхээр энэ email ирсэн, inbox ирсэн бүх мэйлүүдээ одоо star болон important гэдгээр одоо янзлаж болохоос гадна дахиад label өгч болох байгаа. Жишээ нь энэ үсэг юм бэ гэхээр за энд голомтоос ирсэн мэйл байх юм бол за голомтоос ирсэн мэйлүүдээ бүгднгийн одоо чеклээд тэ За энэ эдгээр мэйлүүд байлаа гэж бодоход одоо энэ labels гэдэг зүйлсээр дээр дарахад энд би голомт гэдэг шинэ одоо юу категори гэх юм уу каталог гэдэг нь хадгалах боломжтой. За эхлээд юу ч гэсэн банк гэдгийг би үүсгэсэн байгаа юм байна. За тэгэхээр голомт гэд шинэ label үүсгэхээр сонгоод за энэ nested under буюу дээрээ дахиад өөр юу та толгойтой тэр нь болохоор банк банкны дотор голомт гэдэг үгтэй юм гээд. За ингээд apply дарах юм бол энэ голомт одоо банк гэсэн төмсгөөдтэй болчихж байгаа. За ингэснээрээ бид нар өөрсдийнхөө одоо мэйлийг дараа нь зөвхөн одоо эндээс label-ээрээ хайгаад харах боломжтой гэсэн зөвхөн одоо голомтоос ирсэн мэйлүүдийг одоо энд inbox-аас одоо шиг scroll-тохоор гарч ирж байгаа. За энэ хэсгээс хагад арах боломжтой. За энэ хичээлийг үзсэн танд баярлалаа.